За гişüüдийн өглөөний мэндийг хүргэе. Маск авчаад ирчихвэл амар биш байна. Тэр би нэг хоёр асуудалд анхаарал хандуулах гээд нэгдүгээр асуудал. За энэ ерөнхийлөгчийн 20-ийн асуудал бол одоо яг өнөөдөр ингээд гаргаад 12 сарын 4 гэж хэлцчихэ. Тэгвэл энэ бол бидний Монгол Улсын төсвийн тухай хуультай. Хуулиараа бол 12 сарын 5-ны дотор аймаг нийслэлийн төсвүүд одоо ингээд батлагдах ёстой. Яг одоо өнөөдөр бидний энэ 20-ийг хэлцэж байгаа үед бол Монгол Улсын орон нутгийн төсвүүд батлагдах ажиллагаа яг идэв явж байна. За энэний дараа манай сум дүүргүүд 12 сарын 20-ний дотор төсвөө батлах ёстой. Төсвийн жил 1 сарын 1-ээс эхэлнэ. Тэр ерөнхийлөгч манд бүхэлд нь тавьчихжээ. Бүхэлд нь тавьчихар зэрэг нь бол илүү улс төрийн зорилготой ийм сэтгэв болч хувирж байгаа нь бол энэ иргэн төрний зөвлөхүүд одоо манай сөрөг хүчний зүгээс хэлж байгаа зүйлүүд ойлгохоор ярьж байна. Энийг бас хэлж хэрэгт. Хэрвээ одоо төсвийн хоригийг бүхэлд нь тавьсан асуудлаар яг ингэ явах юм бол бид хуулийн төсвийн төслийг дахиж эхэлцлээ гэж бодоход орон нутгийн төсвөө дууслаа гэж бодоход энэ 1-р сард л шилжчихэж байна. За ингээд бидний төсвийн жил эхэлж байх жилтэй холбогдуулаад бид төсвийг тодтох одоо үндсэндээ 20-оор дамжсан тодтохлыг хийж таарч байгаа. Гэтэл олон зүйл бас бидний хувьд тодорхойгүй хүлээгдэж байгаа зүйлүүд байж байгаа. Энэ хууль зүйн цаг хугацааны энэ төсвийн цагцлбар гэж байдаг. Энэ бол уйлдсан байдгаа. Бид тодтохлыг хийхин тулд төсвийн хуулийн дээр заалтууд байж байгаа. Тодтохлыг их үзүүлэлтүүд өөрчлөгдсөн байх ёстой. Тодорхойгүй нөхцөл байдлууд нь одоо бас үүссэн байх ёстой. Тэр ерөнхийлөгчийн бие бол тэр дотор байгаа саналуудын тухайд бол ажил хэрэгт санал мөн үү биш үү гэдэг асуулт руу анхаарал хандуулах, мөнгө төгрөг өгөх үгүй гэдэг рүү явах нь бол бас одоо учир дутгалттай гэж өнтэй үзэж байгаа. Тэгэхээр энэ хууль зүйн хувьд бол асуудал байна. За хоёр дахьт бол ер нь бол бид нар бас Венесуэлийн жишээг бол бодох ёстой шүү дээ. Бид мөнгөн дүнгээр 1 сая төгрөг өгөх тухай асуудлаар анхаарал төвлөрч ярих юм бол мөнгөн дүнгээр өгч болно шүү дээ. Бодит дүнгээрээ бид энэ мөнгийг өгч чадахгүй. Венесуэль улсын одоо жишээ бол бид нэр саяхан харж сууж байгаа. Иргэдээ аварж ийн, аж ахуй нэгж аварж ийн гэдээ улсаа алж болохгүй. Эдийн засгийн эрүүл мэнд гэдэг бол маш нарийн зүйл бас. Төлгөө тооцоо юм а харах ёстой. Сэтгэлийн хөдөл, улсын хөдөл байж болохгүй. Тэгээ энэтэй холбогдлоо энэ вакцин авах мөнгөний асуудал дээр яриад байгаа. Би тэгэхээр сангийн сайд асуух гэж. Энэ вакцин авах мөнгөний яагаад тэр Дэлхийн банк олон улсын байгууллагуудтай ярьж тэр зээл аваад энэ вакцин авчих нь илүү одоо цаг хугацааны хувьд мөнгөн дүнгийн хувьд эдийн засгийн талаас ач холбогдолтой гэдэг. Одоо манай энэ улс чинь яаж ядарсан байлаа гэхэд яг одоо өнөөдрийн байдлаар улсын төсвийн хүчин чадал бол нэг вакцин авчих хэмжээнд байна. Тэгэхээр төсөвт суугаагүй гэж яриад байгаа. Төсвийн чинь их ус өрнө өөрөө гадаадын зээл тусламж энэ орлого талд нь байдаг зүйл. Тэгээд энэ тооцоол байгаа юм уу байхгүй юм уу? Дээр нь бидэнд энэ чадал одоо энэ вакцин авах асуудлууд энэ олон улсын байгууллагуудтай хамтраад зээл авснаар энэ зээлийн асуудалтай биш үү? Энэ зээлийг чинь цаана ердийн эдийн засгийн зээл, арилжааны зээл авах гэдэг юм биш үү? Хүмүүнлэгийн. Хүмүүнлэгийн учраас энэ чинь дүргийн шуурхаа хямд явна гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэр энэ дээр нь анхаарал тавьж одоо ингэж ядмаг юм улс төр хийгээд байгаа энэ байдлыг бол би эсвүүцэж байгаа. Яг одоо бол бид нэр ковидыг яаж хурдан давх уу гэдэг асуудал уу шүү дээ. Түргэн шуурхай ажиллах асуудал уу. А тэр төсөвт засан сайжруулах асуудлуудыг бол би дэмжиж байгаа. Энэ бол тодтгол хийнэ гэж хаа хана бид нар ойлгож байна. Ер нь бол энэ хүмүүсийн шүүмжлэлд байгаа юм дотор бол бүгд заавал ирэх хэрэг ч гэхгүйгээр энэ дотор бол санал онлууд бол байна. Аж ахуй нэгжүүдэд эргэжил төсвийн тодтгол хийхэд 1-2 дугаар сард нөхцөл байдлаа хараад шийдчихэн зүгс юм байс үр бол надд бол байгаа. Гэхдээ яаруул даарна гэж маш шурган дүргэн шуурхай мөнгө хевлээд ваучер гаргаад ингээ өгчих юм бол эдийн засгийн хямрал нэрвчих юм бол яах вэ гэдэг асуудал нь санаа зовж байгаа. Тэр би сангийн сайдыг энэ вакцины асуудал дээр бас хүмүүс их анхаарал хандуулж ирэлт вакцин. Энэ вакцины зээлээр авах яагаад энэ тусгаж чадаагүй ямар харлага юм бэ гэдэг ингээд. Дүгнэхээр одоо манай сангийн засгийн газар одоо вакциныхаа ямыг харч чад байнгаород төсвийн байгаар ингэж асуусан шүү дээ. Асуултаа сонсолт. За, сквадр гүшүүний асуултанд хариулъя. За, энэ вакцин худалдаж авах талаар эргэлж хоригдвол дурдсан байгаа. За, бараг сквадр гүшүү өөрөөх асуултанд бараг хариулчих шиг бол энэ вакцин худалдаж авахын тулд Дэлхийн банкны төсөлт амрагдж байгаа. Дэлхийн банк эрүүл мэндийн байгууллага гэдэг энэ одоо Дэлхийн эдийн засгийн толгойлох чиглэлийн юм ус хөрнүүд нэгдсэн
ийм том сүлжээнд орж байгаа. Товчхондоо бол энэ сүл одоо энд хамрагдсанаар доочор дарджаа л гэж ойлгох хэрэгтэй шүү дээ. Ер нь бол бизнес талаасаа энэ 2 сая вакцины авна гэдэг бол цаад одоо үйлдвэрлэгч талаасаа бол нэлээд ийм бага хэмжээний хөдөлთა авалт болно. Магадгүй одоо энэ 180 орны одоо бүр төгсгөл рүү очих ийм эрсдэлтэй. Энэ дэлхийн банк болон олон улсын валютын сан энэ дэлхийн улс орнуудын эдийн засгийн нэгдэл болсон эдгээр байгууллагуудтай сүүлийн жилүүдэд хамтарч ажилласны үр дүнд үүссэн энэ харилцаагаа ашиглаж энэ одоо сүлжээ энэ харилцаанд нэгдэж орсноор Монгол улс энэ вакцины дэлхийн эрүүл мэндийн байгууллаас хүлээн зөвшөөрөгдөж байгаа бүх нийтийн хүлээн зөвшөөрөгдөж байгаа энэ одоо вакцины худалдаа авалтанд одоо тэргүүн үйлчин тэргүүн игнэний одоо цөөхөн улс орнуудын чагсаалтанд орох одоо бүрэн боломжууд нь нэгдэж байгаа. За хамгийн том давуу тал их юм бол тэр зээлэнд хамрагдаж энэ төсөлд хамрагдсанаар 20% нь үнгүй авч байгаа шүү дээ. Вакцины хамрагдах нийт хүн амынхаа одоо 20% одоо худалдаа авалт нь үнгүй орж байна. А 80% дээр төлбөр. За хамгийн үнэтэй гэж байгаа 8 долллараар авлаа гэж бодъё. 3 сая хүнд 24 сая доллар. А энэ 50 сая доллар төсөлтөд тусгагдсан 20 тэрэм дүүрний мөн нөөц байгаа. Ингээд бүх иргэндээ хамрагсан ч одоо 2-оос одоо илүү дахин бүх иргэдэд амруулчих чинь ийм боломжтой төсөв 2021 оны одоо төсвийн хувьд одоо бүрэн тусгагдсан байгаа. За ламба сайд ламба зөвлөх хариулт бол нар үлээ. 80 2 дугаар микрофон. За эрхэм гишүүд амрыг ирээ. Би зүгээр вакцинтай холбоотой энэ яриад байгаа юмнэр бас зүгээр саналаа хэлчихье гэж бодож байгаа юм. Олон улсын байгууллагаар дамжуулж вакцин авдаг тогтолцоог л Монгол улс тархлаажуулах хуулиар хийцэлт. Гэхдээ энэ чинь бол одоо хүүхдийн товлолын вакцин одоо хамхаралтай хэд болохоос бусдад нь ямар ч хамаарал байхгүй шүү дээ. Ер нь бол одоо энэ олон улсын байгууллагаар дамжуулаад цөмөөн авчна гэх юм бол энэ юм шиг бодлоо юм байхгүй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 192 орондоо цөмөөрөнд нь нэг юм амсуулахыг боддог. Бид нар чи энэ зовлон гүйцэтгэсэн усууд шүү дээ. Их утгатаа л 10-20%. Бусдын нь бол дандаа л одоо бид төсвийнхаа мөнгөөр л хөдөлтөж авдаг шүү дээ. Тийм учраас одоо яг бодит хэрэгцээ чинь бол одоо манай эрүүл мэндийн яамны гаргасан судалгаагаар бол дөнгөж ерөөсөө юу хийсэн байна вэ гэхээр нэгж тунгийн үнэ чинь одоо 2-7 долллараар л тооцсон юм билээ. Гэхдээ тэгээд 50 сая доллар гэдэг. Үнэ хэрэг дээр вакцин чинь одоо зарлагдчих байгаа үнэ нь бол 25-37 доллар л байна шүү дээ. Тэгээд 2 тунгаар бодохоор хэдв? 300 гаруй тэрүм, 400 орчим тэрүм төгрөгийн шаардлага бол гарна аа бодтой. За тэгэл тээвэрлэл, мэвэрлэлт гэл эн чинь бол маш хэцүү идэшүүд. Маш хүнд нөхцөлд орж ирдэг. Маш их өндөр горьмоор орж ирдэг. Маш их өндөр үнээр тээврийн зардал төлдөг. Би энэ зовлон гоцоо үдсэн хүний хувьд л хилж байгаа шүү дээ. Тийм учраас улсын төсөвдөр бол тодорхой хэмжээний мөнгийг тусгаад аль хэзээ одоо бид захиалгаа бол өгцөн байх ёстой шүү дээ. Одоо эн чин төсвийнхаа мөнгөөр л олон улсын байгууллагуудаас авч яснаас биш хандив тусламжаар бол одоо багал юм орж ирж байгаа шүү дээ. Бүсийн хэмжээгээр тогтоогдсон хэдэн орнод л орж ирж шүү дээ. Тэр чин амьдрал дээр бол одоо яг бодиттой юм чин. Тийм учраас бол би хувьдаа бол улсын төсөвдөр тодорхой хэмжээний мөнгийг суулгаад тэгээд энэ вакцина авах асуудалд анхаарал хандуулах нь зөв шүү дээ. Ер нь бол энэ ковидын вакцин бол жийлвэр хэрэг болно одоо. Бид ээч нэг N1-ийн вакциныг ч одоо дандаа л хэрглэж байгаа шүү дээ. Мотоцод ороод тэгэл томоогийн хэлбэрээр орж ирэл одоо ингээл жийлвэр одоо тэр 20 тэрбум чинь бол жийлвэр тусдаг мөнгө шүү дээ. Товлолын вакцин хүүхдийн. За тэгээд ханиа томооны вакцин өөр зөндөө вакцин байгаа шүү дээ. Шарын вакцинаас өсвөлээд цөмийн гаднаас авдаг шүү дээ бид нэр. Ийм байхад ч одоо тэгэл мөнгө суусан суугаагүй гэж маргаал ингээд ах хэрэг байхгүй шүү дээ. Зүгээр бодит амьдралаа бодох хэрэгтэй шүү дээ бид нар. Би бол зүгээр одоо бас энэ зовлонгийн үдсэн хүний хувьд л одоо бодит байдлыг хэлж шүү дээ. Өнөөдөр одоо бэлтгэл ажил ямар байна вэ? Өнөөдөр одоо 300 ортыг бэлэн бэлэл гэдэг Улсын комиссын дарга Сотбаатар сайдын очиж үзснээр бол ямар ч бэлтгэл хангагдаагүй барилгынч дуусаагүй юм ярьж байлаа шүү дээ. Тийм учраас энд чинь одоо амьсгалын аппаратууд авиж тавих оронд
тэр бэлэн байгаа одоо төрийн албаны эмнэлэг дээр хүртэл одоо юм а төвлөрүүлж их оновчтой шийдвэрлэхгүй л эрүүл мэндийн асуудал чинь тоглоом биш шүү дээ. Тоглоом биш. Тийм учраас бол би энийг зүгээр л одоо улс ард түмнийхээ эрүүл мэндийг бодож л энэ саналуудыг хэлээд байгаа юм. Тэрнээс одоо болохгүй мөнгөийг заавал одоо та нар мөнгөө гаргахгүй одоо ингэ шахадах юм шүү дээ. Бодтой амьдрал чинь зүгээр шаардж байгаа шүү дээ. Гэхдээ 300 400 тэрүүн төгрөг хэрэгтэй гэж бодож л асуудлаа тунгааж үзэл дээ ирэх юм гişүүд мэн. Тэгэхгүй бол энэ цаанаа бол асар их аюултай юм болж мэдэн шүү дээ. Вакцин бол ерөөсө хизээд хэрэгтэй шүү дээ. Заавал төгс эмчилгээнийх нь одоо үндсэн арга нь вакцин байгаа шүү дээ. За одоо их засаг танхимаас содмын чин зэрэг гişүүн.